Та нэг юм танилцуулъя, надад юм шүүгээ байдгийн. Лэг лэг цараа миний аялалд явахдаа ашиглах эсвэл цүнхээ өөрөөд ойрхон ч юм уу хол явхад хэрэг болно гэж бодоод хадгалсан байгаа юмнуудаа би энийг танилцуулъя, юу юу байгааг нь. Тэгэхээр халуун хүйтэн жин хийж болно. Энэ бол халуун жингийн сан, дотор нь халуун ус хийж. За, миний эмийн сан байна. Сан дотор маск, нүд цэвэрлэгч ус, sanitizer, гар арилгагч, бент. За, толгойдоо хийдэг юм байдаг шүү дээ. За, бас юу юм байдаг шүү дээ. За, дахиад нэг бент. За, өвчин намдах 5 ширхэг. За, болохоор витамин D, түлхэнхийн доош, Vaseline, Vaseline угаасаа мангар хэрэгтэй шүү дээ. Энэ болохоор өвчин намдах түрхлэг, шархны түрхлэг, тамиди. Okay, дараа гал. Газ байна. За, энэ болохоор энэ гал байгаа. Оо, энэ болохоор нэгний картонцаас тэр гал сайхан байхгүй болчихвол энэ бодож байна. Газ юу шүү? Тэгэлээ. За, олс жижигхэн. За, 2.5 м. Юуцны хайрцаг. Шур. За, энэ аягүй сонирхолтой. За, нойлын цаас, уурын салфетик, гарын саван, огны од. Тэгээ ер нь нэг яг юм юм да. Шаардлага гарвал энийг шууд цүнхлээд явчихвал ер нь нэг 2-7 хоногийн нойлын цаасны хэрэгсээр нарийн зүйл юм байна. Энэ аягүй сонирхолтой бас. Knife жижигхэн. За, энийг бол хям хям өчгөд гоё. Олон олон үйлдэлтэй утга. Тэгээд тун гараад ирж. Тэгээ. Энд давс байна. За, энэ гарч идэв. Headlamp. Цэвэрлэг цайгаар ажилладаг. За, цайгаа оч нь хоол авч чинь. Газын платка.